Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн эрүүл мэндийн хичээлээр бид нар тарих мэдрэхүй эрхтний үйл ажиллагаанд арих тамхины үзүүлэх нөлөөллийн талаар үзэх болно. Хүүхдүүдээ, та нарын нүдээр харахад арих тамхи хэрэглэдэг хүн ямар харагддаг бол? Гар хурун шарлсан, амнаас нь муухай үнэр үнэрсэн, хувцанд нь тамхины үнэр шингэсэн, бусдад муухай харагддаг, үсэнд нь үнэр шингэсэн, царай нь харлсан, тамхи татах гэж яардаг, өгүүлдэг ийм байдалтай харагддаг. Тэгвэл арих тамхи хэрэглэдэг хүмүүсийг хөндлөнгийн хүний нүдээр харахад тэд хэрхэн хүлээж авдаг бол өөрийгөө ямар харагдаж байгаагаа тэд мэддэг болов уу? Дэмийл зүйлд цаг мөнгө өрж байна да. Эрүүл мэндэ боддгүй юм байна. Гэр бүл ойр дотныхаа хүний эрүүл мэндийг бодохгүй бас хөндлөдөггүй юм байна. Тамхи татаж байгаа хүнийг харахад дагаад тамхи татмаар санагддаг. Тэгвэл хүүхдүүдээ та нар нэг эргцүүлээд бодоод үзээрэй. Хэрвээ чиний найз арих тамхи хэрэглэдэг бол чи найздаа юу гэж зөвлөх вэ? Тарих мэдрэхүйн эрхтний үйл ажиллагаанд арих тамхины үзүүлэх нөлөөллийн талаар үнэн зөв мэдээлэлд анхаарлаа хандуулна уу? Арих тамхи мансууруулах бодисыг хэрэглээд дасал болсон байдлыг хорц уршил гэдэг. Дэлгэцэн дээр гарч байгаа зургийг анхааралтай хараарай. Тархийг гимтээж, тархины үйл ажиллагааг дарангуулах үйлчилгээтэй хараат байдлыг үүсгэдэг, мансууруулах үйлчилгээтэй спирт дагуулсан шингэнийг арих гэдэг. Тэгвэл татах, зажлах, үнэрлэх зэргээр хэрэглэдэг мансууруулах нөлөөтэй хараат байдал үүсгэх никотин агуулсан сэтгцэд нөлөөтэй ургамлыг тамих гин. Арих уусны дараагаар бие махбодод ямарт өөрчлөлт гардаг юм бол арих уухад 2 минутын дараа ходоодоор дамжин цусанд ордог. Их тархины гадрын эсүүд хамгийн түрүүнд архины нөлөөлөлд өртөж рефлекс дүүл ажиллагаа муудна. Биеийн ухамсарт хөдөлгөө алдагдаж хүн өөрийгөө удирдах чадваргүй болдог. Их тархины гадрын духны бүсийн эсүүдэд нөлөөлөхөд сэтгэл хөдлөл өөрчлөгдөж хий баярлах, дэмээ инийх зэрэг байдал ажиглагддаг. Их тархины гадрын доод хэсгийн ажиллагааг хянах чадвар сул зогсох тул даруй зан ичимтгий байдал алга болдог, арилдаг. Хөдөлгөөний цогцол алдагдаж, гуйж, дайвж, хэл яриа ээдэрдэг. Хүний цусан дахь архины концентрацийн хэмжээнээс мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагаа шууд хамаардаг. Тамхи татснаар мэдрэхүй эрхтэнд хэрхэн нөлөөлөх нөлөөллийн талаар ярилцъя. Харааны эрхтэн нүдний өвчнө тамхичт 40% өртдөг. Мөн нүд хорсох, нүд анивчих, нүднээс нулимс гоожих зэрэг шинж тэмдгүүд илэрхээс гадна нүдний булар цайх эрсдэлтэй. Зураг дээр амтлах хэрэгтний тамхи хэрхэн нөлөөлдөг талаар харуулж байна. Тамхичин хүний амтлах мэдрэхүүн буурсан байдаг. Тэд хоолныхаа амт чанарыг сайн мэдэрдэггүй. За мөн сонсголын эрхтэнд нөлөөлөх нөлөөллийн талаар ярий. Дотор жихэнд хүрэх цусны хэмжээ багасч сонсох чадвар алдагддаг. Тамхичтад үүссэн дүлгэрэлт нь архаг явцтай байдаг ба удаан үргэлжилдэг. Мөн тамхичт нь дунд чихний өрөвслөөр 3 дахин илүү өвдөх ба хүндэрч тархины менингит, нүүрний мэдрэлийн саачлалтаар төгсөх нь илбэг байдаг. Тэгвэл үнэрлэх хэрэгтэнд яаж нөлөөлдөг юм бол тамхичин хүний үнэрлэх мэдрэхүйн буурсан байдаг. Тамхичд өөрөөсөө үнэртэх муухай үнэрээч мэдэрдэггүй. Тэгвэл хүртхэн эрхтэн буюу арьс болон түүний дайвар эрхтнүүдэд хэн нөлөөлдөг юм бол тамхичин хүний арьс хуур ашин, уян хатан чанар нь буурдаг. Үрчлээ үүсэж наснаасаа эрт өтөлдөг. Үсний өнгөн алдагдана, үс нь унана, халзарна. Хумсанд шар тол бүүсэх ба хумс амархан хугарамтай болдог. Хүүхдүүдээ одоо төв мэдрэлийн эрхтэнд олцоонд арих тамхины үзүүлэх нөлөөллийг хүснэгтэн мэдээллээр харьцуулан харцгаая. Их тархины гадрын эсүүд нэрвэт тул болзолт хариу урвал муудна. Их тархины гадрын духны бүсийн эсүүдэд нөлөөлөхөд сэтгэл хөдлөл өөрчлөгдөж хий баярлах дими инээх өнгөцгөн эргцүүлэн бодох байдал бий болно. За их тархины гадар тархины доод хэсгийн ажиллагааг хянах чадвар нь сул зогсох тул даруй зан ичимтгий чанар алдагддаг.
Тэгвэл тамхины үзүүлэх нөлөө нь цочмтой болно, ухаан санаа, ой анхаарал сулрна. Хөдөлмөрийн чадвар муутсан байдаг нь тамхины хор мэдрэлийн тогтолцоонд хор үүсгэснээр тайлбарлагддаг. За, арх тамхи нь ийхүү хүний бие махбодын бүхий л эрхтэн тогтолцоонд сөргөөр нөлөөлдөг байна. Хүүхдүүдэд тэгвэл арх тамхинаас татгалзах талаар одоо ярилцъя. Арх тамхинаас хэрхэн татгалзах вэ? Сүүлийн үед одоо хорт зуршил ялангуяа хүний эрүүл мэндэд сөргөөр нөлөөлдөг хортой бодис болох арх тамхинаас татгалцахыг уриалдаг болсон. Мөн дэлхийн нийтэд өнөөдөр өсөр үеийн залуучууд олон зуун мянгаараа өөрийн хүсээгүй зүйлдэ үгүй гэж өөртөө итгэлтэйгэл хэлж чаддаг байна. Тэгвэл чи бас яагаад үгүй гэж хэлж болохгүй гэж? Хүүхдүүд чи өөрийнхөө төлөө юу хийж чадах вэ? Дэлгэцэн дээр анхаарал хандуулаарай. Чи өөрийнхөө эрүүл мэнд, аз жаргалын төлөө өөрөө л хариуцлага хүлээнэ. Хин нэгэн чиний өмнөөс хариуцлага хүлээхгүй гэдгийг санаарай. Өөрийн хүсээгүй эрсдэлтэй зүйлдээ үгүй гэж хэлэх нь хамгаас чухал. Хин нэг хүний хэлснийг бодлогогүйгээр дагах нь чамайг эрсдэлд хүргэдэг. Өөрийгөө эрсдлээс сэргийлэх нь хамгаас чухал. Зургийг анхааралтай ажиглаарай. Арх тамхиг хэрглэж байгаа хүүхдүүдийн зураг байна. Энэ үйлдэл нь тохирохгүй гэдгийг чи мэдсээр байж, заа гэж хэлэх нь чамайг бас л эрсдэлд хүргэдэг. Өсвөр насны хүүхдүүд яагаад тамхи татж эхэлсэн байдаг вэ? Тэд өөрийгөө том хүн болсон гэж бусдад мэдрүүлэх гэж татдаг. Тамхи нь сайхан харагддаг учраас татдаг. Найз нөхдөд болон бусдыг дуурайж сонирхлоороо татдаг. Үе тэнгийнхний дарамт шахалтанд орсноор татж эхэлдэг байна. Одоо бүгдээрээ татгалзах хэлбэрүүдийн талаар ярилцъя. Хүсээгүй зүйлдээ үгүй гэж хэл сурах. Биеийн байрлал тохоо цангаагаар илэрхийлэх. Үйл хөдөлгөөнөөрөө илэрхийлэх. Энэ аргуудыг амьдралдаа хэрэглэе болгоорой. За, өнөөдрийн хичээлийн дүгнэлт хэлэхэд арх тамхины нөлөөгөөр ой тогтоолт муудах, ухамсарт үйл ажиллагаа алдагдаж хүн өөрийгөө удирдах чадваргүй болох, хараа, сонсгол, муудах, сэтгэлийн хөдөлгөөнийг хянаж чадахгүй болох зэрэг шинж тэмдэг нь мэдрэхүйн хэрэгтнүүдэд арх тамхи нөлөөлснөөс үүдэлтэй юм аа. Хүүхдүүдээ, арх тамхинаас татгалзах хамгийн чухал арга бол татгалзах арга юм байна. Хэрхэн татгалзах талаар үе тэнгийнхэндээ зөвлөмж өгчээрэй. Хичээлийнхээ төгсгөлд хүүхдүүд та нартаа эрүүл мэндийн зөвлөгөө хүргэж байна. Хүүхдүүдээ эрт унтаж дархлаагаа дэмжээрэй. Дархлаа сайн бол эрүүл байна. Эрүүл байвал амжилт илүү гарганаа. Олон нийтийн газар явахдаа маскыг тогтмол зүүж, өөрийгөө болон гэр бүлийнхнийг хамгаалаарай. Дүү нарынхаа тоглоомыг соттой, давстай, бүлээн усаар угааж байгаарай. Гэртээ чийгтэй цэвэрлэгийг тогтмол хийнэ. Цонхоо 2 цаг тутамд онгоолгож агаарыг сайтар оруулна. Хоол хүнсээ зөв сонгож хэрэглэнэ. Арц, сүү, чацаргын шүүсийг тогтмол хэрэглээрэй. Гэрийнхэнтэйгээ аяг халбага сольж болохгүй. Гадуур хувцас, тусад нь өлгөөрэй. Зурагтын удирдлага болон гар утсаа спиртэр болон савнтай алчуураар арчиж байгаарай. Хүнтэй мэндлэхдээ гар барихгүйгээр мэндлээрэй. Дасгал хөдөлгөөнийг тогтмол сайн хийж байгаарай. Анхаарал хандуулсан хүүхдүүддээ баярлалаа. Дараагийн хичээлээр дахин уулзтлаа. Баяртай.